Сонсогчтойд өрөө мэндийг хүргэе. Монголын Евангелийн хэвлэлийн захиалгад баримтат яриа нэвтрүүлэг яг одоо тань шууд дараа хүрэхэд бэлэн болсон байна. Өнөөдөр бид Христ итгэгчид тамаар хүмүүсийг айлгадгүй гэсэн сэдвээр Есүсийн ханчлал Христийн чуулганы пастор ноён нар мандахыг үрж авчирсан байна. За танд өрөө мэндийг хүргэе. За өрөө мэндийг хүргэе. Сонсож байгаа бас бүх хүмүүст энэ өрөө мэндийг хүргэе. За тэгэхээр бидний сэдэв бол Христ итгэгчид тамаар хүмүүсийг айлгадгүй гэсэн сэдэв байгаа. Сонсогчтой бас яг нэвтрүүлгээ эхлэхийн өмнө сонсохыг хүссэн хүмүүстээ шеэр хийж түгээгээрэй гэж хүсмээр байна. Тэгэхээр шууд энэ асуултаар хоёулаа эхлэе л да. Үнэхээр тамаар яг хүмүүсийг айлгана гэдэг бол зөв зүйл биш тийм ээ. Тэгвэл Христ итгэгчид яг ийм арга хэрэгэлдэм үү? За нэгдүгээрт за энийг ярихын тулд эхлээд нэг ийм жишээ авал ямар байна гэж бодож гин л да. За жишээлбэл за би бол аав хүн учраас одоо хүүхдүүдийнхээ баг байхад тий ялангуяа нөгөө тогны ярзэтгэнд нөгөө хүүхдээ хур айгүй жижигэн болохоор би ийшээ битээ хуруугаа хийгэрэй гэж тийх санаа зовдөг. Ийшээ хуруугаа хийх юм бол тогн зохиулна тий. Тэгээд хүүхэд ойлгохгүй штэ. Одоо ийшээ хуруугаа хийвэл одоо тогн зохиулаад энэ аюултай аль болохлээр л өөрсдийнх нь оюу ухаанд таарсан хэллэгээр л ингээл ёо явуулаа шүү гэл. Тэгээ би энүүгээрээ хүүхдээ айлгаж дарамтлах гайгүй харин хүүхдээ аврах гэж тий. Хүүхдээ эрүүл байгаасаа амьтай амьд байгаасаа гэж одоо хүсэж миний хайраас л үр хүүхдүүдийнхаа төлөөх одоо зовнил маань тий. Нөгөө талаасаа янз бүрийн одоо санал сэрэмжлүүлэг байна. Эцэг эхчүүдэд юм уу эсвэл аян замд явж байхад наад захан тий харанхуй шин бид нэр одоо гэрлийн гялбанд орохгүй тулд эсвэл харанхуй шин гараад явж яхад нүх таарчих вэ тий дугуй хаглаад бас хэцүү хор тэтрээд янз бүрийн болчих вэ гэдэг. Тэгээ энийг бид нар биеиндээ хилдэг сануулдаг тий жолоо барьж явж байгаа үр хүүхдүүдтэй хань ижилдэй байн хэлэх болно. Тэгэхээр энийг бас бид нар эрүүл айдс гэж нэрлэдэг. Эрүүл айдс. Эрүүл айдс. Тэгэхээр айдс бол муу биш. Харин эрүүл айдс гэж байдаг. Тэгээ энэ өөрөө бидрийг энэ эрүүл айдс бидрийг сайн сайханд хүргдэг тийм эрүүл амьд тийм ээ байлгахад илүү урт удаа наслахад наад зах нь арх битээ уугаарай тийм тамхи битээ татаарай тэгвэл өвчин тусна шүү. Одоо наад зах нь харж байгаа биз дээ тамхины хайрцгийн дээр ян зүрийн хор тавдартай хүмүүсийн зургийг ингээд дүрсэлж ин тийм тавьсан байж гэн. Тэгээ энэ хүмүүсийг айлгах гэдэг юм уу дарамтлах гэдэг юм уу үгүй шүү дээ. Хүмүүс энийг хараад ухаарад хожим ямар үр дагаврт төрхийг ойлгоод эрүүл айдстай байгаа тамхинасаа гарвал уг нь тэр хүний л асуудал байхгүй. Гэтэл өнөөдөр дэлхийн даяар тамхиталттай холбоотой одоо үхэл нийт жил болгон үхдэг нас баралтын 70% нь тамхиталттай холбоотой. Тэр сахар, зүрх судасны өвчин, даралт бүх төрлийн хор тавдар төсөөлт энтэй холбоотой. Тэгэхээр Библи бидэнд тийм ээ Диожингийн тухай ярьсан ярианаас илүүгээр тамийн тухай ярьсан байдаг. Там би гим нүглийн үр дагавар заавал байгаа. Үүнээс аврагдаараа ийшээ битий яваараа гэдгийг хэлсэн байдаг. Тэгэхээр нэг хүн ингэж хэлж байгаа байхгүй юу? За би зүгээр бас нэг ингэж бодож байгаа. За та ингээд урдны замаар явж хагаад тэгсэн чинь таны урд зам хаграад маш том ангал гарсан байлаг. Тэгээ та мэдчлээ. Тэгэхээр одоо та юу хийх вэ? Та хэрвээ хүн чанартай хүн юм бол бусад хүмүүс мэдхгүй хуртаа давхиж явж байгаад ийшээ нисээд орчихвыг гэдэгт та санаа тавина гэсэн үг. Тэгээд та хаалт хийж, сэрэмжлүүлэг хийж, ийшээ бити давхиараа тий. Энэ тий яваараа, гараараа. Энэ сануулах хэрэгтэй байхгүй. Хэрвээ ийм сэтгэл төрөхгүй явж ивэл тэр хүн чанар муутай л хүн байна. Тэ мэ? Тэгэхээр бид нэр хүн төрлөختөн тамийн тухай ойлголт байхгүй. Тэ мэ? Тамийн талаар яг уу тодорхой хэмжээгээр там байдгийг мэддэг хүмүүс байдаг. Сүсэг бишрэлтэй хүн байдаг там байгаа гэдгийг хүлээн зөвшөөрдөг хүн байна. А нөгөө талаас тийм биш ч хүн байна. Тэгэхээр Библи бидэнд шашны ямар ч ном бусад одоо шашны сударт хилдгээс илүү тамийн тухай хамгийн илүү дэлгэрэнгүй бодит мэдээллийг өгдөг ном байгаа байхгүй юу? Тий. Есүс Христ бидэнд тамийн тухай хэлдэг, сануулдаг. Тэгээ энэ бол өөрөөсөө Есүсийн хэлсэн үгэн дотор байдаг ч юу? Байлгүй яах вэ?
Тэгэд энэ бол бас бурхны хайраас л гардаг сэрэмжлүүлэг гэж ойлгож болно. Хэрвээ би түрүүн жишээ авсанчлан тэр ангал нүх байгаа бол би түүнийг бусдад сануулах ёстой. Надад хүмүүний төлөө гэсэн сэтгэл зөрөх мөс чанар байгаа бол би хүмүүсийг тийшээ унахаас сэрэмжлүүлэн ямар нэг юм хийх ёстой. Зам хагарцсан байна, нүх гарцсан байна. Хурдан хасаараа. Тэгээ энэ бол хэрвээ тийм сэтгэл төрөхгүй бол энэ харин мөс чанар мөн үү? Тэ мэ? Гэдэг асуудал байна. А тийм учраас Иесус бидэнд Библиэлд тийшээ битий ороороо тэр аимшигтай мөнх гал байна шүү гэдгийг, тэр аимшигтай тэр тарчлын газар байгаа шүү гэдгийг, энэ бол гин нүглийн үр дагавар. Хүн ийм зам руу халтрагатай зам дээр зогсож байна гэдгийг сануулдаг байхгүй. Тэгээ тийм учраас Библи энийг Бурхны хайрын сануулга гэж бас хэлдэг. Тэгэхээр яг хуу таны хэлж байгаа бол зөвлөлтөө мэдээж хүн яг ингээд аюултай юмыг төрүүлж мэдээд бусдад сэрэмжлүүлнэ гэдэг бол яг хүн чанарын хувьд үнэхээр яг зөв зөвл байгаад байна. А гэхдээ гол асуудал нь юу вэ гэхээр Христ итгэлийн хувьд хүмүүс яг тамиг бодитоор хараагүй те мэдхгүй одоо жишээ нь өхөж үзээгүй бол тэр хүүхлийн тухай одоо яаж ярих юм гэдэг шиг тийм учраас яг тийм аюултай гэдгийг нь яаж мэдээд байгаа юм. Ер нь тамд очиж үдсэн хүн байдаг юм уу? Библиэлд бид нар тамийн тухай хамгийн их дэлгэрэнгүй мэдээллийг Библиэс авч чадна. А миний хувьд бол би хүүхэд байхдаа там байдаг гэдэгт бол би итгэдэг хүүхэд байсан. Ягаад гэхээр нөгөө янз бүрийн ном зохиолоос тамийн тухай би мэдээлэл авсан. Библиэс биш. Жишээлбэл одоо буддын шашны тамийн тухай аимшигтай хүүхэд. За тэгээ би ч өөрөө нөгөө хэлжээс те мэрэг төлөгчийн хүүхэд байлаа. Манай намайг баг байхад манай гэрт лам мэрэг төлөгчд тоо тэр үед бөө хүртэл цуглараал зан үйлээ хийдэг, ичдэг, үйлддэг те. Тэгээ би тэдний зан үйл зүйлийг харж байхдаа энэ сүнслэг ертөнц гэж бодтой байд юм байна. Энэ ерөөл хараалч гэж байд юм байна. Бидний оюун санаа шинжлэх ухаанч тайлж чадахгүй юм сүнслэг зүйл гэж байна. Сүнс гэж байд юм байна. Чөтгөр шулмас гэж байд юм байна. Тэр там диваач юм байгаа юм байна гэдгийг бол ойлгосон. За харин тэр нэгэн тэр тамийн тухай бичсэн тэр буддын шашны нэг 18 тамийн тухай. Халуун 8 там хүйтэн 8 там бас завсрын бас нэг тамийн тухай өгүүлсэн энэ тамийн тухай би уншаад бол айс. Хэрвээ ийм зүйл байгаа бол би тийш хэзээ ч ормооргүй байсан. Тэр аймар шүү дээ. Хэрвээ та нар одоо энэ сонсож байгаа хүмүүс YouTube-ээс те там гэж хайх юм бол тамийн тухайч гэж хайх юм бол тэр аимшигтай тамийн тухай хэлсэн байдаг. Гэтэл дараа нь ингэж явж явахдаа би Библиэс уншсан чинь Библиэлд бас тамийн тухай маш тодорхой бүр илүү дэлгэрэнгүй илүү тодорхой бас хэлсэн зүйлс байд юм байна лээ. Тэгээд гол нь бол би там байдагт итгэдэг байсан, тамд орчихыг гэдгээс айдаг байсан. Хэрвээ там байгаа бол би өөрийгөө мэддэг байсан л та. Би бол там дорхой аюултай шүү гэж. Угаасаа ойлгомжтой. Би өөрийгөө гимтэй гэдгээ мэднэ, тий? Худлаа ярьж, хуурч, мэхлэж, арихтаж, завхаарч, зодон зохион хийж, гэр бүлийнхнийгаа зовоож буруу амьдэрсэн би юу? Хүүхэд байхдаа л юм байсан л та. Тэгэд хэзээ нэгэн цагт өхөл хэрвээ там гэдэг нь үнэхээр байд юм бол би тийшээ орно гэдэг би мэддэг байсан. А харин орохыг хүс одоо хүсдэггүй юу гэвэл орохыг хүсгүй л дээ. Гэхдээ яаж тамд орохгүй байх юм? Яаж тэр деваач ингэж байвал тийшээ орох юм? Ямар ч ойлголт байхгүй. Зүгээр л дотроо нь айж явсан л та. Тэгэхээр энэ ингээд ерөнхийдөө жоохон төсөөлөд байгаа биш үү? Одоо тийм байж магадгүй юм байж магадгүй гэдэг. Тэгэхээр тамд очиж үтсэн хүн байгаа юу? Яг одоо тэр төсөөллийн нийт суулгаад те. За яг юм байт юм биш үү? Манайхаас та болохоо байлаа шүү те. Нэг тийм. За би өөрөө одоо тамиг бол мэдэрч ирсэн. Мэдэрч ирсэн. Тийм мэдэрч ирсэн. А маш олон хүмүүс бас мэдэрсэн байд юм билээ. Надад 2 хоногийн өмнө ч гэсэн те. Нэг манай цоглоны хүүхэд пастра би Есүст итгэдэггүй байх та тэр тамыг би шүн зүүдэндээ мэдэрсэн. Аймар одоо галтуулын хайлмал шиг юм шатаж байгаа галан юм нуур тас харанхуу аимшигтай газар байсан шүү дээ. Гэж би тэгтээ Есүсийг мэддэггүй байх та мэдэрчээсэн. За энэ мэд бол маш олон хүмүүс те. Ямар нэгэн байдлаар тэр муу юм тэр сүнсийг харсан, зүүдэндээ даруулсан, тэ чөтгөр гарч ирээд одоо унтаж байхад нь
хоглоог нь багалзуурцсан. Эсвэл зүгээр гертээ сууж яхад нь тэр үзэгдэл, тэр тэгтээ зүгээр нэг үзэгдэл биш та. Маш бодиттой тэр сүнснүүд гарч ирээд одоо үзэгдсэн, харагдсан, тэ? Тэгэд айдас давцсан маш олон хүмүүс байдаг. Тэр байтугай шар хадан ч гэсэндээ бүр ингээ хий юм хараад байна гэд гэрийнхэн нь ингээд нөгөө энэ хүн солиорчж галзуурчж бодоод байдаг. Гэтэл дараа нь тэр хүн өөрөө хэлж байгаа байхгүй. Би галзуураагүй. Би бодиттой яг ийм хараад байна. Тэгэл гэрийнхэн нь болохоор нөгөө энэ чи ойлгохгүй хүмүүс нь энэ зүгээр галзуурч сэцгэтэй өвчтэй болчих гээд байдаг. Тэгэл ирүүлээс ирүүл хүн байгаа байхгүй. Гэтэл тийм хараад байдаг. Тийм үзээд байдаг. Тэгээ маш их айдас, маш бүр үгээр илэрхийн харахгүй тэр айдас. Хий үзэгдэл нөгөө сүнстэй байшин гэдэг шиг. Тэгээ миний хувьд бол боддог байсан хэрвээ бурхан гэж байгаа бол тийм ээ. Тэр чөтгөр гэж байгаа бол там деважин ойлгомжтой байгаа. Ерүүл хараалын хүч байгаа бол ойлгомжтой. Тэр там деважин тэр моёрын сүнс тэр сайн сүнс нь ч тийм ээ. Байгаа гэдэгт бол би бүр ягаад ч юм би зүрх сэтгэлдээ итгэдэг байсан. Библиэлд дэр нэг ийм үг өгдөө. Монгол хүн зүрх сэтгэлдээ бурхан байхгүй гэж боддог гинэ. Тийм хүмүүсийн зүрх сэтгэл нь ялзарч завхарсан байдаг гэж хэлж байгаа. Тэд худлаа ярьж хуурч мэхлэж алж хүчрхийлж садарлаж явахдаа бурханаас имих айц байдгүй гэж шүү. А гэтэл ихэнх хүмүүс зүрхэнд нь бурхан байгаа гэсэн тийм одоо мэдрэмж байдаг. Тэр байтугай одоо бурх би бурхангүй үзэлтэй гэдэг хүн ч гэсэндээ яг цагаа толоход зовлон ирэхэд ямар нэгэн байдлаар лам бөө тэр далдын юм уу хандаал явж идэг. Одоо яана тий ухэл ирэхэд яана нөгөө там руу явчих вий гэсэн айц энэ дарамтын дотор. Ямар нэгэн байдлаар зүрхэнд нь тийм байдаг юм байлээ. Харин тэр мунхаг хүн бол зүрхэнд нь тийм байдгүй гэнэ. Тэгээ харамсалтай нь Есүс Библиэлд хэлсэнчлэн маш олон хүмүүс тийш явна гэж хэлсэн. Маш олон хүмүүс там руу явах бол. Тэгээ би энд нэг юм бас нэг онцлж хэлмээр байгаа. Тэгээ тэр юу ихлээр тамийн тухай яриан байна шүү дээ. Таныг хин нэгнийг сонсож байгаа нэгнийг айдаст автуулж айдаст автууснаар таныг шашны элдв зан үйл хийхэд эсвэл ёс зүйн үйлдэл хийхэд хин нэгэн хүсээгүй хүнтэй гэр бүл болоход хүргэж байгаа бол эсвэл гэр бүлээ орхиход хүргэж байгаа бол эцэг ихээ хайхрахгүй хань ижил үр хүүхдүүдээ хайхрахгүй орхих элдв шашны ян зүрийн зан үйл дагахад хүргэж байгаа бол таны хүсээгүй зүйлийг хийхэд хүргэж байгаа бол мөн элдв өргөл барьц өргөхөд албадж эхэлж байгаа бол энэ бол гаж шашин сүнслэг хүчрхийлэл энэ бол тэр хүний амьдралыг сүрүүлж хянан захирж удирдах гэсэн чөтгөрийн өрх занг юм шүү гэдгийг би бол онцолж хэлмээр байгаа. Мөн деважинд орох замын тухай заахдаа элдв дүрм журм шашны зан үйлийг хийхийг шаардаж өргөл барьц өргөхийг шаардаж албадж байгаа бол энэ бол гарцаа байхгүй энэ бол гад шашин бөгөөд сүнслэг хүчрхийлэл мөнөөс юм. Энэ тамийн тухай яриа тийм ээ. Эсвэл деважинд орох юм гэсэн тэр хүний хүсэл тэмүүллийг ямар нэгэн байдлаар энэ мэт буруугаар залж ашиг олох гэсэн тэр хүний хүсээгүй зүйлийг хийлгэх гэсэн тийм ээ. Хийх эсгүй зүйлийг хийлгэх гэсэн айдас давтуулж айдсаар нь удирдах хянаж ямар нэгэн шашны зан үйл рүү удирж байгаа бол энэ бол маш гач зүйл. Харин эрүүл айдсын тухай би ярьсан тийм үү? Эрүүл айдс бол там эсвэл деважин байгааг тийм ээ хүн сонсоод үнэхээр байд юм уу? Би мэдэх юм байна. Байдаг бол мэдээж хинч тамд орохыг хүсэхгүй. Тэгвэл энэ тамаас аврагдах ямар зам гарч байна гэдэг хүн өөрөө эрүүлэр бодож тийм ээ судалж мэдэж авах энэ зам. Тэгээ би эндээс бас нэг зүйлийг энтэй холбоотой хэлэхэд хүн Библи бидэнд байна шүү дээ. Тамийн тухай ярьж айлгач хаад. Асуултын маань гол сэдв үтэн шүү дээ тий. Христ итгэгчнэр хүний тамаар айлгадаг. Тамийн тухай ярьж хаад бид нэр Христэд итгэл, жинхэнэ Христэд итгэл бол хизээч ян зүрийн шашны зан үйл, ян зүрийн зүйл хийхийг албаддаг. Тэр айцсаар хөтөлж энэ бол сүнслэг хүчрхийлэл хэвгүй энэ бол хамгийн байж болшгүй зүйл. Жишээлбэл бид нар сая ингэж бага насны хүүхдийг тий бие хамгаалах чадваргүй тэр цайлгын цагаан тэр бага насны охины хүчндэж аимшигтайгаар ингэж тамлаж тарчлагаж амь насны охироос энийг Монгол даяараа чигшиж тэгвэл биш тий хүнийг бас итгэл үнэмшлэрэн дамжуулж
Элдв янзын шашны зан үйлд албадаж оруулах, өргөл барьц үхийг шаардах, гэр бүлээ орхох, эсгүй бол хэн нэгэнтэй гэр бүл болохыг албадаж ингэж хянаж контролдож байгаа айцсаар нь өдөрч байгаа бол энэ бол ялгаа байхгүй бодрын зан үйл байхгүй. Энэ бол чөтгөрийн өрх. Энэ бол гаж шаш. Харин Библи бидэнд юу гэдэг вэ гэвэл ийм там байна гэдгийг. Тийм ээ? Бидэнд сануулад хэрвээ ирүүлэр тэр хүн одоо ирүүл айцсан айцсаараа хэрвээ нэрээ би гимтэл юм чинь нэг өдөр үхэн л юм чинь те энэ гимгүй хүн байхгүй шүү дээ. Тэгэхээр яагаад хүн үхэж байгаа нь нүглийн төлөөс нь л үхэж байгаа. Библи энийг л хэлдэг. Нүглийн төлөөс бол бүхэл. Яагаад бүх хүн үхэж байгаа гэдгийг Библи маш тодорхой тайлбарласан. Бүгд нүгэл үлдсэн учраас Бурханы алдарт төрдгөө бүгдээрээ л хорвогийн мөнх усыг үзүүлдэг. Нүглийн улмаас. Хэрвээ хэн нэгэн хүн нүгэлгүй амьдрсан бол тэр хүн эцэж үхэхгүй байх байсан. Тэр хүн мөнх амьдрах байсан. Гэтэл хүмүүс яг өхлийн хүчинд автаад байгаа үгэл Библи бидэнд нүгэл үлдсэн. Тэгээд нүгэл үлдсэний дараа хүн өхлийн дараа нэгэн шүүлт рүү явдаг гэдгийг Библи бидэнд сануулдаг. Тэр шүүлтийн өмнө хүн өөрийнхөө зөвхт байдлаар хизээж аврагдчих чадахгүй. Ягаад гэвэл бид энэ амьдралдаа нүгэл үлдсэн. Санаатайч бай, санаандгүйч бай. Бид нар нүглийг үлдсэн учраас. Гэтэл Библи бидэнд тамийн тухай ярихдаа ийм гим нүгэл үлдсэн хүн болгоныг хүлээж байгаа энэ аимшигтай тамийн одоо гал тэр шүүлт байна гэдгийг сануулхдаа үүнээс аврагдах арга замыг зааж өгсөн. Энэ шашны зан үйл сахиж, тедэн хууль, 10 хууль сахиж аврагдах тухай юр хэлээгүй. Зүгээр энэ аврагыг үнэгүй бэлэг болгож өгсөн. Үүгээрээ Христ итгэл хүмүүсийг хүчирхийлж, тамийн айц давтуулж байгаа дараа нь ямар нэгэн шашны зан үйл хийлгүүлэхийг албаддгүй. Энэ аврал биш шүү дээ. Үнэгүй бэлэг байхгүй. Яаж аврагдах вэ гэвэл нүгэлт хүмүүний төлөө загалмай дээр өөрийн нүгэлгүй амиа Бурхны өмнө өгсөн Есүс Христийн загалмайн үхэл амьлалтаар түүнд гим нүглийг имшин итгэсэн хүн болгон үнгүй аврагдчих. Түүнээс шашны ямар зан үйл та сахих шаардлага байхгүй. Тэр байтугай яг үнэндээ бол аврагдгийг үл байна шүү дээ. Амьдралдаа сүмд явж үзээгүй хүн ч аврагдах боломжтой. Түүнээс заавал ямар нэгэн сүмд явж хүн аврагддаг юм биш. Тэрвээ хэн нэгэн хүн чи сүмд явбал аврагдана гэж байгаа бол энэ бол гаж. Бид нар Христ итгэл ялангуяа Евангелийн эвсний сүм чуулганууд хэлдэг. Юу вэ гэвэл зарим сүм чуулган манай сүмд явбал аврагдана. Манай энэ урсгалд яваад манай энэ сургалтанд суугаад чи аврагдана гэж хэлдэг. Чи өөр сүмд явд юм уу? Аврагдаагүй байна. Уучлаарай. Би Есүс сүмд явж үзег байхдаа би өөрөө аврагдсан. Би сүм байдгийг мэдээчгүй байхдаа би Библийг уншаад Есүс Христийн сайн мэдгийг сонсоод хүндрэлтний төлөө тэр нүгэлтнүүдийн төлөө амиа өгсөн гэдгийг би сонсоод тэр үхлээс амилсан гэдгийг би уншаад үнэхээр надад хэрвээ аврал ийм гайхалтай үнгүй бэлэг юм бол би яагаад авч болохгүй гэж. Надаас юу хасагдах вэ? Надаас юу ч алдах юм байхгүй шүү дээ. Тэгэд би Иесус тандан зэлбэрсэн. Би гимтэй гэдгийг мэдж байгаа юм чи надад гимших айгүй амархан биш. Би өөрийгөө гим нүглээ мэддэг учраас би өөртөө айгүй дурггүй байсан. Өөрийгөө тэр утгаараа би үзэн яддаг байсан. Тэм учраас би Библи бидэнд хүн болгон гимтэй гэхэд би тийм ээ гэсэн. Би өөрийгөө над шиг бузар хүн ер нь ховор хоол гэж би бодсон. Хүн болгон гимшиж тэр бурхны хүү Есүс Христийн загалмайд чиний төлөө амиа өгсөн тэр золиосоор чи аврагдах боломжтой, үнгүй зөвтгөх боломжтой гэдгийг уншаад над үнэхээр сайхан санагдсан. Хэрвээ тийм бол ямар амар юм бэ? Тэгээ би Есүс тандал сүм гэж мэдхгүй. Би амьдралдаа нэг ч итгэх хүнтэй тааралдаж яваагүй. Миний итгэдэггүй мэрэг төлөгч ээж надад өөрөө Библийг өгсөн гэж бодоод Есүс итгэдэггүй байх та. Энэ номыг уншсан хүн сайн хүн болдог сураг байна минийхөө энийг уншаад өгөөч гэсэн. Ягаад гэвэл би багаасаа шүтлэгтэй хүн байсан. Ээж минь миний төлөө багаас минь ном уншуулж явсан чи. Манай амьдрал өөдлөг. Амьдралд минь үнэхээр асуудал бэрхшээл, хэрүүл маргаан, салалт, үхэл, өвчин, дүүр гэр бүл үнэхээр утга учиргүй ялзар завхарсан байсан. Тэгэл мохор сэсгтээ автан элдв янзын зан үйл хийгээл явсан өөрчлөгдөв шүү дээ. Харин ээж маань эцэст нь аргаа бараад миний нэг баг охинд хүнээс Библийн сайн мэдээний ном аваад гэрт орж ирсэн. Ээж асуусан ба энэ юу ном юм? Оо ээж хүн тэгж байна энийг уншсан хүн сайн болж байгаа сургуй гэсэн чи ээж маань
сайн хүн болж байгаа сураг байна гэдгийг сонсоод намайг л бодож байгаа юм чи. Яг тэгвэл би гэр бүлээсээ ээжийг хамгийн их зовоосон би. Тэгээд ээж маань тэр номыг аваад надад өгсөн. Миний хувь энийг уншаад өгөөч надаас гуйсан. Ээж маань аргаа барьцсан. Хамаг сайн таньдаг. Бүх лам боо үзмөрчээрээ явсан. Өөрөө ч мэрэг төлөглөөд ном уншуулаад ээж модны элс идүүлээч. Арцаар утаач, чоны шага зүгээч, хүзэндээ сахиус зүгээч өөрчлөгдөв. Тэгээд тэгээд та тэрийг уншаад Христэд итгэсэн байх юм шүү дээ, тийм ээ. Анх удаага Иесийн тухай тэгээд сонссоо би сүмгэж мэдэхгүй. Итгэвч үнтэй нэгч таарч аваагүй. Тэгэл би Библийг уншаад би Библийн дээрээс Иес Христийн тухай, гимнүглийн тухай, тэр тамийн тухай уншихад надад тийм би там байдагт итгэдэг байсан. Там байх ёстой. Тийм ээ. Хүн өхдөг, гимтэй хүн болгон өхдөг. Өхөөд хаашаа явах нь ойлгомжтой байсан. Хэрвээ там байдаг бол би там руу явж байгаагаа би мэдчихэе. Би аврагдмаар энэ явачин очих боломж байвал би тийшээ зөрмөр. Харин Библи надад маш тодорхой ойлголтыг өгсөн. Тэгээ би Есүс залбирсан. Би гимнүглээ намжилсан. Би бүх гимнүглээ түнд ярьсан шүү би. Яста илэн талангүй тооцсон доо. Тэгээс үлдээ бүр тоочоод бүр санахгүй байлаа. Би дээлсэн. Би санахгүй хийсэн тий. Санахгүй байгаа гимнүглийн ч уучлаарай гэж яагаад. Тэгээ над миний дотор үнэхээр үүр цайх мэт яста гэрэл гээсэн шүү. Тэгэхээр нэг үргэс аваад явчих шиг болсон. Яг авралын бодтой баталгаа байдаг. Тэгтээ харилцаж үзэл мэдэн. Түүнээс хүмүүс сонсоод бол төсөөлөхгүй шүү дээ. Миний юу мэдэрснийг, юу туулсныг те. Би хэрхэн сонссныг хүн өөрөө 1000 сонсохоос нэг үз гэдэг шиг өөрөө Библийг уншиж, залбирч, харилцаж үзэхээс нь бурхны хизээч нээж чадахгүй. Сонсооч, хараач нээхгүй юм би л. Чи төрөө хэлсэн те там руу явж өтсөн хүн байгаа юм уу гэж. Библиэл дээр Есүс тамийн тухай тамд очсон нэгэн зүйлийг ярьсан баг. Нэгэн баян хүн байсан. Тэгээд тэр хүн баян байхдаа өдрө болгон найрлацсан гэдэг байсан. Тэгтэл тэр баян хүний үүдний давжинд ор нэг Лазар гэдэг ядуу хүн. Хоолных нь тэр өвдөл цөвдлөөс итгэмсэн гэж үргэлж одоо гордж үлээдэг байсан байл л та. Тэгэд биеэрээ дүүрэн яр шарахта ноход ирж тэр Лазар гэдэг хүний шарахыг нь долоодаг. Тэгж яагаад Лазар өгсөн бас баянч тэгэл хорвогийн жамар нас урсан. Тэгсэн чинь юу болсон бэ гэхээр баян өхөстийн уран тарчилсан гэсэн. Тэгсэн чинь нөгөө Лазар Авраамийн өвөрт буюу тэр бурхны диважинд тайтгарлыг олсон гэж. Тэгтэл тэр там тарчилж байгаа баян хүн Авраамийн өвөр дээр байгаа. Тэр тайвширч байгаа. Тэр Лазар яадаг. Тийм. Юу гэж хэлсэн бэ гэхээр Авраам эцгээ. Би энэ өхөстэй оронд маш их тарчилж байна. Би зовж байна. Тэгээ та энэ Лазараар миний хилний үзүүрийг чигсэндээ норгох ганц тусал ус. Миний хилний үзэн дээр тавьчих тусал ус. Тэ тухай яригч байгаа байхгүй. Тэгэхээр там ямар аимшигтай газар. Миний хилийг норгох тусал ус өгөөч гэж байгаа шүү. Тэгэд усыг бүр тэгтлээх хүсэмжилж шүү дээ, тийм. Там бол үнэхээр аимшигтай. Цаашаа ярих боломж олдвол Библил дээр тамыг юу гэдэрсэлсэн зүйлийг би хэлнэ. Тэгэд бурхан тэр Авраам эцэг хэлж ийн л да. А Лазар та хоёрын байгаа газрын дунд хинч гитэл чадхааргүй ангал байна. Гүн ангал тогтчихжээ. Хинч эндээс очиж чадахгүй, хинч наанаас ч нааш ярьж чадахгүй. Тэгэхээр там бол хизээч гарч чадахгүй газар. Тэгэд тэгсэн чинь тэр баян хүн хэлж байна. Авраам эцгээ та Лазарыг явуулаад миний ах ихд үүсд энд ирэхгүй тул тэдэнд Лазараар сануулга өгөөч гэж гуйж байгаа байхгүй. Тэгсэн чинь бурхан юу гэж хэлсэн бэ гэхээр тэдэнд Библ байгаа шүү дээ гэж. Хууль байш үзүүлэгчдийн ном гэдэг бол Библ байхгүй, ариун Библ. Тэдэнд Библ байгаа. Тэнд бүх юм бичигдсэн байгаа. Хэрвээ тэнд бичигдсэн зүйлийг уншаад итгэхгүй бол хин нэгэн үхсдээ самлаад очиж яриад ч итгэхгүй зүтэй гэж хэлсэн. Тэг үүндээ тийм хараа. Жишээлбэл нэг хүн үхлээ. За амилчлаа гэж бод. За тэгээ там байд юм байна гэд над дээр хүрээд ирлээ. Би тэнд итгэхгүй шүү дээ. Би итгэнэ гэж юу? Чи үхээд амьсан юм битээ бодлоо яриад хэлгээ шүү дээ. Би тэр хүнийг үхээд амьсанд би хизээч итгэж чадахгүй.
хэнийг өмбө үхээ там руу яваад ирлээ гэхэд үлээж индал гэж бодсон шүү дээ. Харин бид нэр там ба диважингийн талаар тэр авралын талаар бурхан хэлсэн баг. Тэдэнд Библи байгаа. Бичээс байгаа. Тэндээс унш гэдгийг санаасан. Би Библийг уншаад энэ бүхнийг би ойлгож би залбирч бурхантай харилцаа тогтоохыг чин сэтгэлээсээ хүссэн. Ягаад гэвэл үнэхээр байдгийн бол би аврагдмаар шүү дээ. Чи нэг өдөр шүд өтгөхөд ямар хэлээ. Нэг өдөр толгой хөвдөхөд өвчтний орон дээр хөвдөхөд ямар зовлон тавилаа. Гэтэл тэр там байгаа бол би тийш явмааргүй шүү дээ. Ягаад гэвэл тэнд хизээш өвчин алдахгүй шүү дээ. Хүн шоронд орж бол эмнэлэг тавьч бол нэг өдөр гарна. Тамаас гарахгүй шүү дээ. Библ там бол үрд мөнхөд тэнд хаягдна гэж байгаа. Тамд орсон хүн үхий гэж хүсвэж үхэж чадахгүй бөгөөд үхцэн байгаа нь тэр гэж байгаа шүү. Ямар аймар вэ? Над дээр нэг хүн ирээл ааст амьдрал хэцүү байна. Үхмээр байна гэдэг нөхөр тэгж. Тэгэхээр нь би. Өөдөө тэр усд ихсэн. Тамд урмаар байна гинэ. За. Тэгэхээр нь би нөгөө гэр ороод нөгөө айл бичсэн. Нөгөө пишин дээр шүдэн зүйн. Шүдэн зураал гарын татал нөө асаасан шүдэнзээ гар дээр нь дарсан. Дарахгүй. Татаж явна гэдэг би мэдэж байгаа юм чи. Дарах гэсэн чинь татал авчихна. Тэгээ би хэлсэн. Чи яра шүдэнсний ийм жоохон гал төлөвтгэс айгаад гараа татчихна. Гэтэл чи тамд бүхэл биеэр орно. Чи тэндээс эзэж гарахгүй шүү дээ. Там бол тоглоом биш дээ. Гэсэн чи юу ярьж байгаа мэдэж байгаа юм гэсэн дуу гавсалтайгүй л хэлэвэр. Там бол хүсэх газар биш. Там бол тоглоом биш. Хүмүүс төсөөлж чадахгүй болохоор л илгэдэж байна. Тоглож явж байгаа. Гэхдээ би хэлмээр байна тий. Та гимтэй бол нэг өдөр өөх нь үнэн бол санаа зовоор. Энд гэхдээ зүгээр нэг айлгаж байгаа юм биш. Ирүүл айц. Хэрвээ тийм юм байвал та аврагдах хэрэгтэй. Аврагдах зам нь зүгээр бэлэг. Та ямар нэгэн шашны зан үйл хийхгүй. Та гимнүглэ гимшээд Бурхны илгээс нь тэр аврагч Есүс Христ таны нүглийн төлөөсийг загламай дээр өөрийн амьд цусаар нүглгүй ариун биеэр золиос болон төлсөн Есүс Христэд гимнүглэ гимшин түүнийг аврагч эзнээ болгож намайг гимнүглээс минь чөлөөлж намайг энэ мөнхийн тамаас аварж өгөөч гэсэн зүгээр энгийн залбирлаар энэ чин сэтгэлийн гимшил залбирлаар л та аврагдах боломжтой. Түүнээс ш өөр ямар нэгэн зан үйл үлдэж өргөл барьц өргөж хүсээгүй зүйлээ хийж ингэж амьдрах шаардлагагүй шүү. Энэ бол бэлэг. Нүглийн төлөөс бол үхэл. Харин Бурхны бэлэг бол Есүс Христ доторх мөнх юм аа гэж хэлсэн. Энэ бол бэлэг юм. Тэгэхээр би таны ярианаас ерөнхийдөө Христ итгэгчид тамаас хүмүүсийг айлга тамаар хүмүүсийг айлгадггүй гэсэн сэдвийн хүрээнд бол магадгүй хэрвээ хин нэгэн тамийн талаар за аимшигтай зүйлийн талаар яриад тухайн нөхцөл байдлыг өөртөө ашигтайгаар эргүүлээд тэ тэрийг одоо тухайн хүнийг айлгахснараа өөрийнхөө төлөө ямар нэг юм хийл гэж байгаа бол энэ яг тэр хүний одоо юу тэр хүнд давуу тал болгож байгаа нэг боломж байна. Харин Христ итгэлийн итгэлд бол тамийн талаар сэрэмжлүүлнэ. А тэгэхдээ тэр хүнийг бузар муу замаас эрэг гэж тэр хүний төлөө хилдэг байх нь шүү дээ тийм. Инхээр яг энд нөгөө нэг ашиг сонирхлын зөрчил нь яг гоё харагдчихж байгаа юм л да. Хэрвээ хинэг хүнийг айлгаж байгаа дээ өөртөө ашигтай юм их юм бол тэр бол буруу байх ойлгомжтой 100%. А хэрвээ тэр хүнийг тэр хүнд буруу юмыг сануулла, амжигтай юм сануулла тэгсэн хэрнээ одоо чи ингэж амьдраа гэд тэр хүний төлөө юм хэлж байгаа юм бол тэр хүнд бол нэг ашиг байхгүй хэлж байгаа хүнд. А гэтээ тэр нөгөө хүнийхэн төлөө хэлж байна гэдэг яг нөгөө нэг одоо юун сэтгэл нь харагдчихж байгаа гэсэн үг юм л та. Тийм учраас бас хариултын хувьд бол маш чанартай хариулт байлаа гэж дүгнэж байна. Тэгэхээр та түүний хэллээ шүү дээ. А тамиг ер нь юу гэж дүрлсэн байдаг талаар боломж олдох юм бол би ярьж болно гэж. Тэгэхээр та тэр талаар нэг яриач. Ер нь тамиг ер нь Библи дээр юу гэж дүрлсэн байд юм. Та хэлэхдээ бол их олон удаа диважингаас илүү олон удаа дүрлсэн байдгаа гэж хэллээ шүү дээ, тэ. Ямар хөө байдаг гэж хэлсэн байдаг вэ? Библи дээр ингээд тамийн тухай Есүс Христийн сануулсан энэ бүх зүйлийг ингээд нэгтгээд ингээд товчгондоо хэлэх юм бол Библиэд тамиг гаднах харанхуй газар гэж бас нэрлсэн байдаг. Гаднах харанхуй. Тий. Энэ бол гаднах харанхуй гэдэг нь Девачингаас ангид гаднах. Девачингаас тустай зүйл.
Тэм учраас гадна харанхуу газар гэдэг анзаараар. Тэ маш олон хүмүүс одоо клиник өхөлд орохдоо тас харанхуу руу доош унсан. Тас харанхуу нэгэн газар очисон гэдгийг маш их нийтлэг хэлдэг. Тэр үедээ би 90 оны ихэр нэг нас барж байгаа нэг хүний хайжууд байсан. Тэр хүн нас барахаас өмнө тас харанхуу гэж хэлээд нас барсан. Библиэлд галт нуур гэж бас нэрлсэн байдаг. Нуур усаар дүүрэн байдаг, там бол галаар дүүрэн нуур юм. Тэнд хаягдсан хүн мөнхөд тамын галд шатаж, тамын амьтанд тамлуулж, тамын үт болохоор орхоод идүүлж байхдаа үхий гэж бодож үхэж чадахгүй. Яг л үхсэн байгаа нь тэр. Там бол мөнхийн тарчлал гэж. Үнэхээр аймар зүйл. Хэрвээ энэ байдаг бол нэг ч хүн тийшээ битээ очиос. Библи энийг л хэлдэг. Бурхан бүхэн аврагдаасаа үнний мэдлэг рүү ирээсэй гэж үстэй. Мөн тамийн тухай дүрслэл мөнхөд уулж шүдэ авирах газар гэсэн. Тэгээ би энэ шүдэ авирах гэдгийг би төсөөлж байгаа. Яагаад уулын шүдэ авирж байгаа гэхээр бүр ингээд асар их өвдөлтийн шоконд орон тэр өвдөлтөнд дагжиж байхдаа хүний шүд өөрийн ирэхгүй авирлдэж байгаа тийм төсөөл над байгаа байхгүй. Маш олон газар библ дээр зөвхөн нэг л удаа биш энэ уулын шүдэ авирах болно. Тэнд уулын шүдэ авирах болно. Тэнд хүмүүс хаягдан уулын шүдэ авирах болно гэж хэлэгдсэн маш олон бичээсүүд байгаа. Там бол бурхны ерөөлөс мөнхөд тусгаарлагдах газар. Бурхны оршихуугаас мөнхөд тусгаарлагдах газар. Тамиг бас шоронтой зөөрлсөн байдаг. Энэ бол гим нүгэл хийсэн хүмүүсийн сүнс нь үрд мөнхөд тэр газар хоригдож байгаа шорон гэсэн. Тэгэд нэг хүн хэлсэн байдаг. Тэгээ шорон яагаад бий болсон юм бэ? Шорон яг үнэндээ бол энэ нийгмийг энэ эрүүл амар тайван байлгахын тулд тийм ээ энгийн номхон ард иргэдийг тэр алуурчин гинт хэрэгтэн хүчирхийлэгчдээс ангид амар тайван тийм ээ айх айцгүй л амьдруулахын тулд шоронг бүтээсэн шүү дээ. Тэг хэрвээ шорон байхгүй байх байсан бол өнөөдөр Монголд бид нэр ямар аймар байх бол. Тийм биз дээ. Гинт хэрэгтнүүдийн явж л байна гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэглгүй яах. Тим учраас тамиг бас тэр шоронтой зөөрлсөн байдаг. Тэнд үрд мөнхөд хүмүүс хоригдно. Тэр нүгэлт хүмүүс, тэр бозор мухаа хүмүүс, тэр жигшүүлт алуурчд, тэр хормоо хүмүүс, тэр бозор шуналтангууд. Хүмүүс шуналасаа болж хүн алж байна. Тийм ээ. Ер нь бол алуурчин шуналтангууд уг нь агаар нэг багхгүй. Ягаад хүн алж байгаа. Шунсан учраас хин нэгний төрөнгөнд шун тачаацсан учраас эсвэл хүн хин нэгний тэр би сэтгэлд шунаж тачаадаж хүчрхийлж садар самыг үлдчихэж байгаа тийм. Тийм учраас тамиг шоронтой зөөрлсөн байна. Үт хорхой, тарчлан, тамллын газар, үхлийн газар гэх мэтээр маш олон янзаар дүрсэлсэн байна. Тэгээ библ дээр тэр тамийн мэдээж орших газрыг бид нэр гуглээс хайж олж чадахгүй ч харин библиэс харах юм бол там байдгийг бид нар маш тодорхой ойлгож болно. Тэ. Там ямар байдгийг тодорхой хэмжээгээр бид нар төсөөлж болно. За ямар ч үсэн ер нь бол их л амар газар байна. За нэ бодоод үзэхэд бол төсөөлөхэд бол аимшигтэй. Аимшигтэй. Тэгээд тэр байтугай тэр боддын шашны тэр 18 тамын тухай. Тэр халуун 8 там, хүүтэн 8 там, завсрын 2 там гээд ингээд энэ тамын талаар уншихад бүр аймар шүү дээ. Би бол баг бах та. Тэгэхээр тэр нь бас библи ойлголттой адилхан байдаг гэсэн үг. Ерөнхийдөө бол ингээд адилхан ойлголт нь юу гэхээр там бол асар халуун гал гэдгийг бол яг тэр санаа бол гарч ирж байгаа. Тэр халуун 8 там гэдэг дээр бол тэр хүмүүс мөнхөж чатаал тий. Тэгэл үхэхгүй ингээл дахин эдгэрэл ингээд дахин шатаад идэх гэдэс. Гэтэл библ дээр бол зовхол зориулт ердөөс мөнхөд гэж байгаа. Бидний бие цогцос бол тийм ээ. Одоо үхээд
газар шороонд шингээд одоо эн чинь хөрсөн биш үү? Тэгэл хөрс шороонд шингэнэ. Хүмүүс ингэж боддог л да. Зарим хүмүүсгүй үхээд тэгээд хүн юу ч мэдэхгүй шүү дээ. Тэгэл газар шороонд шингээл тэгэл хүн чинь там байхгүй шүү дээ. Тэгэл дуусаа шүү дээ гэж. Эх хөө нэг амраал. Бид нар үхлийн гадна хэсгийг л хараад байгаа шүү дээ. Энэ бие цогцос амгүй болоод тэгээд булшинд ороод ялзраад ингээд газартаа шингэж байгаа. Энэ үхлийн гаднахыг л хараад байгаа. Гэтэл Библи бидэнд юу гэж байгаа гэхээр хүн үхээд хөрсөн биен те газар шороонд шингэнэ. Энэ дэлхий гэдэг энэ физик ертөнцид амьдрахад зориулагдсан энэ бие махбод байна. Энэ эргтнүүд байна. А энэ дэлхийд үлдэн газар шороонд шингэнэ. Харин би бол сүнс баггүй. Шинжлэх ухаан одоо юу хүлэн зөвшөөрч тайсан гэдгийг ярьдаг шүү хүмүүс. Урд нь сүнс байхгүй гэж шинжлэх ухаан үздэг байсан бол одоо бол шинжлэх ухаан сүнс байгаа гэдгийг хүн нас барах үед 50 грамм хасагдж байна яг тэр мөчид. Тэр сүнс салан явж байгаа процесс үзэгдэл гэдэг дээр одоо эрдэмтэд яриад хүлэн зөвшөөрөөд те сүнс байдгийг одоо яриад эхэлжээ л дээ. Тэгээч ч одоо янз бүрийн хүмүүс клиник өгөхөлд орсон үедээ бизнесээ гараад тэр нэг бол аимшигтай тэр харанхуу тэнэлэр явж, нэг бол маш гайхалтай гэрэл цэцэрсэн тэнэлэр явж байгаа. Маш олон тийм клиник өгөхөлд орсон хүмүүс ярьдаг. Тэгээд заримдаа хүмүүс үнийг сонсоод одоо магадгүй нэг өөрийнхөө төсөөлөл нэг хөх тэр клиник өгөхөлд орж байгаа процесс дотор хүний тарих дотор нэг ямар нэгэн зүйл болсон гэдэг шинжлэх ухаанчаар л тайлбарлах гэж оролдоод байгаа болохоос шиш. Яг үндэ бол Библийн дагуу тайлбарлах юм бол энэ бол сүнслэг ертөнц бодтоо гэдгийг харуулдаг л да. Там дэваж юм бодтоо гэдгийг. Тэгээд бидний бие цогцсны хувьд бол нас бараад газар шороонд шингэхэд сүнс бол ам өгсөн бүтээгч эзэндээ очин амьдралаа тайлгнах болно гэдгийг Библи бидэнд сануулдаг. Тэгээд нэг зөвөр нэг хар жишээ авах юм бол тий. За би бол энэ нүдээр тий нүд бол миний эрхтэн тий чих бол миний эрхтэн энэ толгой бол бас миний эрхтэн миний гар хөл а би өөрөө хаана байгаа би өөрөө тэр ам тэр амин сүнс би энэ нүдээр чамайг хараад энэ ам энэ хэл ярианы одоо багж гэж үзээ л да энэ хэл ярианы хэрэгслэр би чамтай харилцаж байгаа тэр сүнс байхгүй би энэ харааны эрхтэнгээр чамайг харж байна би сонсголын эрхтэнгээр чамайг сонсоод ярьж байна энэ бол миний чих миний эрхтэн нүд бол миний эрхтэн Ам бол миний эрхтэн, гар бол миний эрхтэн. Харин би бол энэ дотор байгаа яг тэр мөнхийн сүнс байхгүй. Тэгэд нүглийн улмаас бид үхэж байна. Тэгээ энэ эрхтнүүд газар шороон шингэсэн энэ бол материалын зүйл. Газар шороонд шингэн харин би өөрөө тэр бурхны өмнө очин энэ нүдээр юу харж, энэ амаар юу ярьж, энэ гараар юу үлдсэн, энэ амьдралаа бид түүнд тайлгна гэдгийг Библи бидэнд сануулдаг. Тэр бас би бодод байна л та. Там бол ер нь аимшигтай юм байна. Хинч очихмооргүй те. А гэтээ энэ нь бас ингээд юм сайн хүмүүст за сайн биш байлаа гэхэд магадгүй юм дундаж ингийн те. Ерөнхийдөө бол их ухамсартай нийгмийн ингээд төлөв төвшөн байх гэж хичээдэг хүмүүст бол нэг уул нь хамаагүй баймар байгаад байна. Тэр тийм хүмүүсийн хувьд яах вэ? Чи нөгөө сайн хүн яах вэ гэсэн асуулт байна те. Тэ ер нь бол одоо там бол аймар юм байна. Гэхдээ сайн хүмүүст бол нэг хамаагүй шүү дээ те. Аха. Заримдаа хүн болгол өөрийгөө сайн гэж боддог бах хэдийгээр өөрсдөө гинтэй ч гэсэн тийм. Тэгэхээр нөгөө төгс муу хүн гэж байхгүй, төгс сайн хүн гэж байхгүй, тийм ээ. Тэг хүн л юм чинь. Гэхдээ энэ нүгэлгүй гэсэн үг биш. Тэг бид нар бол сайн хүн, муу хүнийг өөрсдийнхөө хэмжүүрээр хэмжиж байгаа тийм. Бидний хэмжүүрийн жишээ бол янз бүр шүү дээ. Заримдаа хүмүүс оо би бол хүн алаагүй, тийм ээ. Би бол тамд орохгүй, би сайн хүн гэж боддог. Тэгтэл худлаа ирж явж байгаагаа завхаарч архитэж эцэгхээ гомдоож уйлуулснаа юм чинь бодохгүй явж идэг. Гэтэл зарим хүмүүсийн гимнүглийн хэмжүүр бол ээж аваа асар их хүндэлдэг. Энийг бол ээж аваа тэмээ гомдоохыг бол асар их гимнүгэл гэж үздэг. Тэр аллах хүчирхийллийг үнэхээр үзе яддаг тий, жигшдэг. Гэхдээ худлаа ирээ яваад идэг. Тэгэ энийг болохоор би цагаан худал хэлж байгаа гэдэг ингээд. Тэгэхээр хүн болгоны гими хэмжүүр өөрөөр. Тим учраас бурхан хүн төрлөختнийг таны хэмжүүрийн жишгээр таныг хэмжихгүй хүний хэмжүүрийн жишгээр
хүн өөрөө өөрийгөө ихэнхдээ өөрөөсөө илүү гэм нүгэлтэй хүнтэй л харьцуулдаг юм биш. Тэхийн бол чи бодолт. Маа би үлээрэ гайгүй маа нэг ч удаа. Зөв. Тэгвэл нэг хүн алсан алуурчин би ямар хоёрыг алсан биш гэдэг вэ яах хин гэм шиг энэ ороод. Хоёрыг алсан. За би ямар тэгээд бөөнөр нь 10 20 хүн бөмбөгдөд дэлбэлцсэн биш. Би ямар дэлхийн даа ихлүүлсэн биш. Би бас гайгүй гэдэг вэ яах. Хүн өөрөөсөө илүү гэмтэй муу хүнтэй өөрийгөө харьцуулах юм бол энэ дэлхийд гэм шиг хүн хин ч байхгүй. Гэм нүглэ ухарах. Хүн байхгүй шүү дээ. Тэгээ нөгөө талаас өөрийгөө ингэж өөрийгөө хэмжиж өөрөөсөө илүү гэмтэй хүнтэй өөрийгөө харьцуулж явж байгаагаараа нэг ингэж хилдэж байгаатай адилхан гэж байгаа шүү дээ. Том чулуу усанд живдэг харин жижигвтер нь бол хөвдөг гэж байгаатай л адилхан. Гэтэл бид нар мэдж байгаа шүү дээ. Том чулуу байх вэ, жижиг чулуу байх вэ? Илсний ширхэг хүртэл голоо ёроод живдэг. Бидрийн өө миний гим бол өчүүхээ илсний ширхэг шиг цагаан худал гэж байгаа тэр гимч таны галтаа тамд авайч хангалттай шалтгаан болно гэдгийг Библи хэлдэг. Чи боддоо. Бурхны хэмжүүрийн жишгийг би сонсоод би өөр шокнд орсон шүү дээ. Би өөрийгөө нөгөө гимтэй гэдгийг мэддэг байсан те. Би өөрийгөө тамд оронч гэдгийг хэрвээ там байдаг бол би тамд орно гэдгийг би мэддэг байсан. Тийм учраас ч би тамаас орчихгүй юмсан гэж айдаг. Тийм тамаас аврагдах боломж өгд юм уу гэдгийг би дандаа бодож явсан. А тийм хүний хувьд би Библи уншсан чинь Бурхан хөндрөлөлтөнд 10 хуйл өгсөн. Энэ 10 хуйлаараа л хөндрөлөлт нэг шүүх юм бэлээ. Хүний хэмжүүрээр биш, таны миний хэмжүүрээр биш, өөрийнхөө хэмжүүрээр шүүн. Гэтэл Бурханы гэмийн хэмжүүр юу гэж? Бурхан хөндрөлөлтөнд 10 хуйл өгтөө. Тэ мэ? Чи надаас өөр бурхтай байж болохгүй. Чи дээр тэнгэр, доор газар ямар нэгэн дүрсийг гэр орондоо шүтэн болгож залж болохгүй. Мөн Бурхны нэрийг дэмий хоосон дурдаж болохгүй. Чи эцэг ихээ хүндэл, тэгвэл би чамаа газар дээр урт наслуулна. Чи хүн бүү бол, бүү завхаар. Чи бүү худал гэрчил, чи хөршийнхөө эсрэг худал бүү яр. Чи хөршийнхөө гэр орон эхнэр үр хүүхэд эдэлж хэргэлж байгаа юунд ч битий шунахаар. Бурхан энэ 10 хуулийг өгсөн. Энэ 10 хуулиар шүүхэд энэ 10 хуульд тэнцээгүй хүн болгон там руу явна гэдгийг Библи бидэнд сануулдаг. А тэгтэл энэ 10 хуулиар би өөрийгөө эхлээд нөгөө шинэ шалглаа. Шинэ итгэгч байхдаа 10 хуулиар өөрийгөө шалгасан чинь угаасаа л тэгэл эхнийх дээр нь л бүдэр явчихж байгаа юм л та. Тэгтээ бас гайгүй юм байна гэж утсан чинь би бас хүн алаагүй байна. Тэгэн гут би бас заа бас би хүн алаагүй дээ гэж бодсон чинь дараа нь Есүс Христийн 10 хуулийн талаар ярьсан хэсгийг би уншсан чинь би тэгээд ёстой шокнд орсон шүү дээ. Яасан гэсэн чинь Есүс 10 хуулийн талаар Израильчуудад ярьлаа. Тэр хэсгийг би уншчихэ. Хүн буал гэж гэдгийг та нар сонссон. Харин би та нарт хэле. Хин нэг нэг сэтгэлдээ үзэн ядсан бол та нар аль хэдийн алуурч юм а гэж. Тэгээ би энийг сонсоод тэр ч одоо бүр миний нөгөө ганц бахархал чинь би хүн алаагүй штэ гэдгээрээ жоохон ингээд өөрийгөө ядаж энийн зөрчөө байж штэ гэж бодсон чинь бүр тэгсэн чинь сэтгэлдээ хин нэг нэг үзэн ядсан бол аль хэдийн алуурч юм гэж тооцогдно гэж аах бурханд. Би энийг сонсоод биест итгэдэг хүн штэ. Надад эхлээд арай л шудраг байсан нэгтсэн. За арай л шудраг биш байж тээ. Бас нөгөө талаасаа дэндүү хатуу байгаа юм шүү дээ. Яагаад гэдгийг би Есүсээс асуухгүй. Би залбирс. Яагаад гэж. Би өгн алаагүй шүү дээ гэсэн чинь. Тэгж байна. Надаас юу гэж асуусан гэж. Чи үгийн ядсан хүнээ яагаад алаагүй юм бэ гэсэн асуулт. Надад ирсэн. Тэг би бодохгүй. Нэрээ би үгүй ятсан хүнээ яагаад алаагүй юм бэ? Үхээсэ гэж бодсон хүнээ. Алаа хичмар санагцсан хүнээ. Би яагаад алаагүй юм бэ гэсэн чинь би алах гэснээ. Өрөвдөөд, инрээд, хайрлаад тий. За чамаа гөршөөлөө гэл би орхиог шít. Би яагаад алаагүй юм? Боломж болдог. Нөхцөл бүрэлдэхүү. Нөгөө талаас нь хуйл байна. Би тэр хүнийг алчвал өөрөө шоронгийн ялтан болчих гээд байна. Тим учраас би алаагүй л явж байгаа. Харин би хаан байсан бол чи боддоо би хаан байсан бол чи хаан байсан бол чамд хууль үйлчилдэггүй байсан бол чамд эрх мэдэл нь хүч нь ноёрхол нь өгөгдсөн бол тэгээд нөхцөл нь боломж нь олдсон бол хичнээн үнийг цаазаар авахгүй байсан болоо гэж бодсон чинь би өөрийгөө өөрөөс айсан. Хүний дотор ямар юм шиг таалах хүч хэрхийлэл. Одоо л алаагүй л
явж байгаа мэт болохоос ш. Үнэхээр эрх мэдэл өгөгдөөд хууль үйлчлэдгүй байсан бол бид нэр хичнээн олон хүнийг зовоох байсан бол гэд бодсон чинь би айс. Би ямар их гимтэй амьдарч байгаагаа. Тэгээ би эндээс нэг зүйл ойлгосон. Бурхан гим нүглийг байна штэ. Хүн шиг хийснээр нь зөвхөн ард юм биш. Бид бол хийсэн үнийг л энэ гим нүгэл хийсэн. Энэ алуурч, энэ завхаарч гэж хэлдэг. Гэтэл Бурхан гим нүглийг өнгөрсөн. Одоо ирээдүйд хардаг. Нөхцөл бүрэлдэхэд хийхэд бэлэн аллах хүч эрхиллийг бидний зүрх сэтгэлд харахтаа алуурчин гэж хэлдэг. Тэгэхээр Бурханы хинж байж болохгүй шүү дээ. Ойлгомжтой. Тийм учраас ч чадахгүй шүү дээ. Хинж өөрийнхөө зөвд үлсээр аврагдах боломж байхгүй. Хинж төмчний хэлснээр ямар ч бидний нүдээр сайн хүн байна. Гэхдээ тэр хүн чинь надад л чамд л сайн байсан болохоос биш. Хин нэг нэг голдон нортлох гомдооц хүн явж л байгаа шүү дээ. Ханичлээ. Эхнэрээ. Энэ ямар сайн хүн бэ гэж бид нар боддог. Гэтэл гэр орондоо эхнэр хүүхдээ бүр санаанд ором үх хүч хэрхилдэг. Ямар мохоо хорон хүн байсныг дараа нь бид нар сонсоод бүр шокнд ордог шүү дээ. Цаагаараа ямар их нөгөө би монголчууд ярьдаг шүү дээ. Дуугүй хүний доотх нь айдан гэж. Цаана ямар их гадна аягүй сайхан харагдах цаана дотроо ямар аимшигтай худал хуурмаг хүч хэрхэн илүүлдэж явдаг хүнийг бид нар мэдгүй харин бурхан бүгдийг мэддэг. Тэгээ Библиэлд бас ингэж хэлсэн байна. Чи хин нэгнийг тэнэггээ хараацсан бол галтай тамд орох хангалттай шалтгаан болно гэж. Тэг чи эндээс харалт. Тэгэхээр одоо би ч гэсэн тэгэл энэ өнгөрчлөө шүү дээ. Бурхан бол хүн биш үү? Библиэлд ингэж хэлсэн байна. Бурхан тэнгэрт байна, чи газарт байна. Бурхан ариун, харин чи гэмтэй хүн. Тэм учраас ямар ч хүн өөрийнхөө зөвхт байдлаар Бурханы алдарт хизэж хүрч чадахгүй гинэ. Бидний сайн үлс Бурханы өмнө яг бохирцсон хувц шиг л байдаг гэж байгаа байхгүй. Хүмүүсийг бид нэр хардаг те сайн үл хийж байгаа хүнийг. Гэтэл яг үнэндээ бол ихэнхдээ 10 хүнд тусалсан ч 11 хүнд харамлаа шүү дээ. Бид нар төгс буянтан байж хизээч чадахгүй. 10 хүндийг баярлуулсан ч 11 хүнийг гомдоостдог л байхгүй. Нөгөө талаас бол одоо ямар ч сайн хүн байсан тэр хүн гимтэй гэдгийг Библи хэлдэг. Ер нь танд орохоор л болчих явж явж. Тэгэхэр ч одоо энэ чинь ямар ч утгагүй болчих юм шиг. Аа. Тэгэхээр сайхан мэдэн юу юм? Үнэн нь энэ байна. Үнэн нь бид бүгд нүгэлтэй, бид бүгд өхөн. Бид бүгд шүүлтэй өмнө очино. Хүн өөрийнхөө зөвд байдлаар хизээч аврагдахгүй. Тэгвэл одоо яах вэ? Хэн намайг аврах юм бэ? Гэвэл Бурхан үнгүү бэлэг бидэнд бэлдсэн байгаа гэдгийг Библи бидэнд хэлдэг. Энэ бол Есүс Христээр дамжуулан одоо би гимтэй юм байна. Надад аврагдах найдвар алга. Тэгээ энийг хуалцгаа сая хүнд цохирж байгаа үед одоо би яах юм бэ? Найдвар алга шүү дээ. А энэ үед Бурхан бидэнд маш сайхан мэдээ бэлтгэсэн байдаг. Бурхан дэлхийг үнэхээр их хайрлагтай цорын ганц хүүгээ өгсөн. Учир нь хүүд нь итгэгч хинж мөхгүй харин мөнгө хамтаа болох юм. Бурхан ертөнцийг ялахын тулд биш харин ертөнцийг аврахын тулд ертөнц рүү өөрийн хүү гэлгээсэн гэж хэлдэг. Энэ бол Бурханы хүү Есүс Христ. Тэр хүн төрлөختний төлөө бидний хизээч хийж чадаагүй зөвхт байдлыг тэр бидний өмнөөс үлдэж бидний хийсэн нүглийн төлөөсөнд бид идэх ёстой байсан тэр тамийн шийтгэлийг Есүс загалмай дээр өөр дээр Бурханы уур хилэн гүрдэж загалмай дээр амиа өгсөн. Тэр оршуулгдсан. Гэхдээ тэр 3 хоногийн дотор үхлээс амилсан. Яагаад гэвэл тэр өөрөө нүгэл үлдээгүй бөгөөд тэр бол хүн биш. Тэр бол амийн зохиогч. Тэм учраас Есүс Христийн амьлалт харин түүнд итгэсэн хүмүүс нүглийн уучлалыг хүртэж хожим хизээч там руу явахгүй гэдгийн жинхэн амьд баталгаа болсон баг. Тэр энд итгэх хэсэг нь одоо тэр хүний л сонголт. Тэ. Хүн өөрөө сонголттой байна. Энийг сонсоод илгэлэх үү, доромжлох үү, үл итгэх үү? А эсвэл хэрвээ ийм боломж байгаа бол тийм ээ. Ялангуяа би гэмтээ. Тэгээ би нэг өдөр өхөн үнэн. Хэрвээ тэр там нь байгаа бол энэ тамаас аврагдах боломж надад байгаа бол хэрвээ энэ боломж нь Есүс юм бол надаас юу харагдах вэ? Тийм ээ. Төрөн би хэлсэнчлэн ингэж хэлээд ямар нэгэн шашны зан үйл хийхийг танд хэн ч албадахгүй. Ямар нэгэн аврагдахын тулд өргөл барьц өргөхийг хэн ч албадахгүй. Зүгээр л та гимшээд гимнүгэлтэй гэж ухамсарлаж байгаа бол Бурхны илгээс нь тэр аврагч Иесус Христэд гимнүглээ гимшээд намайг уучлаач гэж хэлэх. Энэ энгийн залбирлаар
хүн аврагдах боломжтой. Энэ бол билэг баг. Тэ итгэх хэсэг нь бол мэдээж таны сонголт. Харин бурхан хэлэхдээ бүхэн итгээсээ үнний мэдлэгийг хүлээж аваасаа л гэж хүсдэг. Бурхан ч өөрөө хүнийг албадахгүй. Тэгэхээр таны үгэн дотроос бас сайн харагдлаа л да. Бурхан ертөнцийг их хайрлсан тул гэж хэлж штэ. Гэтэл хайрыг бид нар бас ойлгохдоо замдэж хайртай хүмүүсийн өмчн нэг зовоогод ий гэж бодохгүй штэ. Одоо тавс эцэг хүний хувьд ч гэсэн энэ үгийг бол ойлгох л бах тийм үү? Та хүүхдүүдээ би хүүхдүүдтэй хайртай юм чинь хичнээн буруу юм ийсэн ч гэсэн их амар за шамагста нэг тамт хий да тий. Эсвэл шийтгэд өгөндөө гэж бодохгүй л бах. Тэр нэг одоо бурхан ч гэсэн хэрвээ үнэхээр л хайртай юм бол там ам руу явуулахгүйгээр асуудлыг шийдэж болохгүй гэж юу? Наад дээр чи нэг ийм асуудал байна. Энийг бид нэр айгүй сайн ойлгох хэрэгтэй. Бурхан бол шодрог гэдгийг бид нар хизээч мартаж болохгүй. Бурхан бол дэндүү шодрог. Сая бид нар бол бурханы ариун байдлын тухай сая хальт ярилцаад өнгөрлөө. Бурхан гимиг яаж хардаг? Бурхан өөрийн хэмжүүрээр гим нүглийг хардаг. Гэтэл бурханы ариун байдлын бурханы ёс суртахууны хим хэмжүүрт ямарч хүний ёс суртахуун хизэж хэрэггүй. Энэ тэнгэр үргэлж газрын дээр байдаг шиг. Бурханы ёс суртахуун хүний хаас дэндүү төгс, дэндүү хөршиг. Бурхан гим нүглийг шийтгэхдээ гим нүглийн талаар шүүхдээ бидний хэмжүүрээр таны хэмжүүрээр гимиг чинь шүүхгүй гэдгийг бид нар ойлгох хэрэгтэй. Бурхан өөрийнхөө ёс суртахуунаа ариун байдлын хуулиар л шүүнэ. Гэтэл үүнд тэнцэх хүн байхгүй. Гэтэл эндээс нэг юм гарч ирнэ. Сая чиний асуулт тий. Уучлалтж болтгүй юм уу? Зүгээр тэгэлчж болтгүй юм уу? За тэгвэл бурхан ариун төдийгөө бурхан маш шударга гэдгийг бид ойлгох хэрэгтэй. Тэр дэндүү шударга. Хэрвээ бурхан гим нүглийг харч хаад тийм үү? Тэр алуурчныг, тэр завхаарчгийг, тэр худалчгийг, тэр хулгайчгийг, тэр эцэг ихэ тэрслэгчгийг, тэр бусдыг гүтгчгийг, ховжив ярагчгийг харч хаад бурхан заац өнгөрч гэж байгаа бол бурхан өөрийгөө үгүйсгэснээр яг адилхан гэж Библи хэлдэг. Бурхан хизээч өөрийгөө үгүйсгэж чадахгүй. Яг гэвэл бурхан бол зөв шударга. Чи боддоо. Өнөөдөр тэр хүчрхийлэл хийсэн одоо төрд гарч тэр одоо бидний боломжийг, тэр ард түмний боломжийг хулгайлсан тэр авилахчдыг шүүхдэр очисон чинь шүүгч нь айгүй сайхан сэтгэлтэй хүн байж, айгүй өрөвч нэг үлсэнгүү. Тэр шүүгчийн бол сэтгэл маш гоё. Ноо ивэмнэ одоо. Тий. Яг яг явцгаа та нар гэд хайрлаад өрөмдөө те ялгуу гаргуул. Энэ гоё. Бидэн сайхан санагдахгүй штэ. Санагдахгүй штэ ойлгомжтой те. Тэр шүүгч өрөвч нэг үлсэнгүү байж болно. Гэхдээ тэр шүүгч шударга байх ёстой штэ. Тим учраас хэдийгээр өрөвдөж байсан ч ёстой уулаад нулимстайгаар харамсаад ялыг нь хуулийн дагуу заавал өгөх ёстой байхгүй. Энэ бол шударга байдал. Тэгэхээр бурхан бол шударга учраас хизээч гим нүглийг тэглэхгүй. Хизээч гим нүглийг шийтгэхгүй арахгүй. Заавал шийтгэнэ. Энэ бол бурханы шударга байдал. А гэтэл бурхан гим нүглийг шударгаар шийтгэх гэхлээр нөгөө гим нүгэл үлдсэн бид нэр энэ дэлхийд нэг ч хүн аврагдах боломжгүй. Бүх хүн там руу явах болно. Тийм учраас бурхны хайр энэрл зөв шударга байдал хоёр хоорондоо зөрчилдөж байгаа байхгүй. Одоо яах вэ? Хайр энэрлийнхаа дагуу өршөөчмөр. Бурхан бол хайр. Гэтэл шударга байдал нь шитэх ёстой. Тэгэд бурхан загалмайг бодож олсон. Энэ нь бидний төлөөсийг бидний өмнөөс үүрэх бурхны шударга байдлын уур хилэн өөр дээрээ хураан буулгах нэгэн бурхны хураг гэж нэрлэгдсэн бас золиос гэж хэлэгддэг. Золиос тахилч гэж нэрлэгддэг. Энэ Есүс Христ бидний өмнөөс ирж бурхны бидний хийч чадаагүй зүвт амьдралаар ариун амьдралаар Есүс амьдраад тэгээд бидрийн хийсэн бузар үйл гэм нүглийг бүгдийг өөр дээрээ бас үүрч байгаад бурхны бидэн дээр бух уур хилэн өөр дээр авч нүгэлгүн нүгэлтнүүдийн төлөө нүгэл болж загалмай дээр бурхны уур хилэн авсан. Тэгээ бурхан гим нүглийг шийтгсэн. Чи бидний хийсэн гим нүглийг шийтгэхдээ
Есүс Христ дээр буулгаж хийдэг гэсэн. Тэгээ энийг зүгээр хар зургаар зүгээр нэг энгийнээр дүрсэлж өгүүлэх юм бол за бидний хийсэн гимнүглийг эцэг ихээ гомдоосон. За тэгэл бусд хүмүүсээ суурсан мэхсэн олгайсан тий? Бусдыг одоо хүчирхийлсэн одоо залилж мэхэлсэн энэ амьдралдаа хийсэн бүх гимнүглийг бас ирээдүйд нөхцөл бүрэлдэхүүнд хийхэд бэлэн тэр бүх бузар нүглүүдийг бид нэр ингээд мөнгөн дүн шилжүүлж бодгийг бол ёстой замбрааг юм гарах уу? Хүмүүсийн тэр сэтгэл санааны хохирол тий? Ямар мөнгөөрч дүгнэхий харахгүй шүү дээ яг үүндээ бол. Тэгээд энэ бүх зүйлийг бид нэр зүгээр мөнгөн дүн шилжүүлээ бодё л дээ. Сая сая доллар ч юм уу. Тэр бүм доллараар ингээд бодё л дээ. Хуурсан, мэхэлсэн, олгаалсан бүх зүйлийг. Зүгээр би жишээ авчихсан. За, хэн нэгэн хүн амьдралаа үүдэн татах гэх тээ. Одоо бизнес хийлээ гэж бодъё. Зээл аваад. Тэгсэн чинь уг нь бол санаа нь бол хөрхи зүг тээ. Амьдралаа үүдэн татах гад сайхан бизнес эхлүүлэх гээд ингээд зээл авсан чинь өрөнд орчлоо. Төлж чадсангүй. За тэгээд сая ковидын үеэр хичнээн олон бизнес тампаруу тий биднээс шалтгааллахгүй заримдаа ингээд дэлхийн ертөнц өөрчлөгдөж дээ тий. Тэгээд эндээс болоод за тэр хүн тампуурчлаа. Уг нь энэ хүн анханасаа ийм бай гэж бодоагүй. Тэгтэл нөгөө зээлээ төлөөгөө учраас одоо энэ хүн чинь шүүхрөө очино. Зээлээ төлөөгөө учраас энэ хүн за баг бүр залим эхлэхч бол. За тэгээд асар их мөнгөн дүнгийн охиролтой учраас магадгүй бүх насаараа хоригдох. Тим ял авахар байлаа гэж бодъё. Гэхдээ энэ хүн өөрөө хэрвээ мөнгө нь байвал өгчмөр л байх. Даанч одоо энэ хүн ердөөсөө бүх насаараа ажил хөдлөмөр хийгээд одоо боломж байхгүй болсон. Бүх насаараа ажиллаач тэр их мөнгөийг төлөх боломжгүй болчлоо гэж бодъё л дээ. Өөрөө бүр яг ч төлж чадахгүй. Хэрвээ мөнгө нь байвал тэр хүн шууд эргэлзэхгүй тэр хүн төлөхөд бийлэн. Тэгээд уйлаад гашуудаа суучих. За шүүхтэр бижсэн чинь тийм ээ. Тэр хүнийг хайрлсан нэг хүн нэг сайхан сэтгэлтэй хүн энэ хүнийг өрөвдөд бүх тэр мөнгөн дүнгийн баа бэгүү бүх торгуулийн төлөөд хохирлуу болгочлоо гэж бодъё. За одоо энэ хүн яах вэ? Одоо суралцахгүй шүү дээ. Тэгтээ тэр өөрөө нэгч доллар төлөөг. Харин өөрийнх нь өмнөөс өөрийг нь өрөвдөн инэрсэн тэр хүний хийсэн зүйлс үйлсээс болоод энэ хүн үнгүй нэгч доллар өөрөө төлөөг гэхдээ цагатах гэж байгаа. Яг л үүнтэй адилхан бидний хийсэн гэм нүгэл бол асар их дааж бид нар бүр дааж давшгүй их өр байгаа. Бурхны өмнө. А гэтэл биднийг хайрлаж бидний өмнөөс бидний хийсэн гэм нүглийн төлөөсийг өөрийн амь цусаараа төлсөн Есүсийн хийсэн тэр золиосоор бид үнгүй аврагдах боломжтой болчихж байгаа. Түүнээс шашны зан үйлд дагахснаар биш. Бид өргөл барьц өгснөөр аврагддаг хизээч. Есүстэй хамт загалмай дээр цовдлагдсан нэг алуурч юм байсан. Тий. Библиэл дээр гардаг уу? Библиэл дээр гардаг. Аа. Есүсийг загалмай дээр цовдлж байх үед хоёр талд нь хоёр алуурчин бас хүн асан дээр мис алуурчин цовдлж байгаа. Тэгтэл нэг алуурчин хэлж байгаа шүү дээ. Нэг алуурчин Есүсийг илгэлж байгаа байхгүй. Чи бурхны хүү мө юм бол өөрийгөө аваач. Чи загалмай гараасаа буугаач. Гэж илгэлсэн. Өөрө алуурчин өөрөө загалмайд цовдлогдсон өөрөө тарчилж байгаа мөртлөө айгүй мухаа хорон байгаа байхгүй юу? Хажуудаа бас загалмайд цовдлогдж байгаа нэг нэг илгэлж доромжилж байгаа. Тэгсэн чинь нөгөө алуурчин харин яасан гэж нөгөөтгөө зэмлээд чи бурхнаас айхгүй байна уу? Чи бит хоёр бол зохих ялаа л авсан. Хүртэх ёстой юмаа л хүртэж. Харин энэ хүн ямар ч гимгүй хүн шүү дээ гэд нөгөөтгөндөө хэлэнгуудаа Есүс тандаад Есүсээ та намайг авраач. Та миний гимиг уучлаад өнөөдөр намайг авраач гэсэн чинь Есүс хэлж байгаа. Тэр хүнд. Тэр хүн сүмд нэгч явж үзээгүй. Тэр хүн нэг цайн үйл хийх боломж байгаагүй. Гэхдээ эцсийн мөчид тэр алуурчин Есүс тандан гимнүлээ гимшээ. Тэ бид хоёр зохих ялаа авсан шүү. Гэдэг нь буруу юм эсвэл тэр хөлийн зөвшөрсөн юм те. Тэр гимш чинь те. Ялтай. Угаса хийх ёстой хүртэх ёстой юм хүртэж ийн гэдэг нь тэр хүний гимшил байгаа. Тэгээд харин Есүсээс уучлалгүй жаа. Намайг авраач гэсэн чинь чи өнөөдөр шин надтай дэвожинд очих болно гэж хэлсэлдэг. Тэгэхээр хүн заавал аврагдахын тулд шашны зан үйл хийж өргөл барьц өргөж аврагддаг тийм зүйл биш гэдгийг би үр дахин дахин онцлж хэлмээр байна. Хүн энэ авралыг
гим нүглээл ухамсарлаж гимшиж тэгээд та үнэхээр хожим нэг өдөр үхэлтэй нүрт болно. Хүссэн ч хүсээгүй ч айсан ч айгаагүй ч бид үхэлтэй нүрт болно. Тэр үед та үхлээс өмнө ч гэсэндэ аврагдах боломжтой гэдгийг би танд хэлмээр байгаа. Энэ бол үнгүй бэлэх юм шүү. За баярлалаа. Нэвтрүүлгийн маань цаг дууссан байна. Гэхдээ асуулт маань ер нь бол дууссан гэл тээ. За яг хөө тэгээд ер нь бол мэдээж та ихний асуултанд үндсэн сэдвийн яг гол асуултанд бол хариулахдаа маш ойлгомжтойгоор хариулсан. Учираас хоёлаа нэвтрүүлгийн ингээд дуусгая. Тэгэхээр сонсогчтой нь Монголын Евангелийн хэвлэлийн захиалгад баримтд яриа нэвтрүүлэг хүрлээ. Өнөөдөр бид Христ итгэгчид тамаар хүмүүсийг айлгаж, сүрдүүлж, итгүүлэхийг оролддоггүй гэсэн сэдвэр Есүсийн ханчлал Христийн чуулганы пастор Ноён Нармандахтай ярилцлаа. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. За, баярлалаа. Урж оролцсон бас маш их баярлалаа. Тэгээд урт сэдв байлаа. Тэгээд ярих зүйлч дуусахгүй байлаа тий. Тэгээд нэг цаг яхахгүй хангалттай биш. Ихтэй хүмүүс өөрсдөө ирэн хайж, өөрсдөө Библийг уншаасаа тий. Өөрсдөө энэ авралын замыг хайгаасаа гэж та бүгдээгээ уриалж байна. Тэг бурхан ивэх болтугай сайхан амраарай гэж хэлмээр байна. Баярлалаа. Сонсогч танд баримттерийн нэвтрүүлэг Баасан гараг бүрийн орой 21 цагаас 22 цагийн хооронд хүрдэг байгаа. Ирэх 7 өдөр чинь зочинтойгоор шинэ сэдвтэйгээр иргэд уулзсаая. Сонсогч та сайхан амраарай.